Аян бол миний кинонд бүтээсэн анхны манд дүр байгаа. Жүжигчний мэрэгчл гэдэг бол хүссэн хүн болгоны хийгээд байдаг зүйл биш гэдэг энэ кинонд явснараа маш сайн ойлгож авсан. Ата чи миний буруу. За Садуура кинонд багш авийн байрлалтахтаа маш олон хүмүүс оролцож тоглосон. За түүний нэг нь би өөрөө байна. А Цэрэн Давок, Минд Баяр, Болормаа агш нартайгаа хамт тоглосноороо энэ киноны хаард амжилттай гарч чадсан. Аяна бол эрэмгий, дайчин зоригтой, жинхэнэ тайга охин юм.